За тэгээд ерөнхийдөө бол сүнс гэд бас сэдв орч. Тэгээд сүнсийг бол хүмүүс маш олон талаас нь одоо ярьдаг хүмүүс болохоор сүнс, альбан, тэрэн, буг, чөтгөр гэл маш олон талаас нь ярьдаг. Бид нар болохоор бүү бидний хувьд хэм бол одоо яг тэр сүнс гэдэг зүйлтэй ч юм бол одоо өөрөөр хэлэх юм бол онгоц сахиус бол ариун сүнс шүү дээ. Одоо өөрөөр хэлбэл бидний үг дээдс байсан дээхэн үедээ тэрийг бид нар одоо улаагч би эндээ буулгаж хүнтэй харьцуулж тэр хүмүүс одоо тэр ариун сүнс маань хүмүүстэй зан үйл хийж одоо хүний зүглүүдийг засж янзалж одоо улаагч биэр дамжуулж ингэж гарч байгаа. Энэ бол одоо бас ариун сүнс. А онгод тэнгэр бууж явах үед бас муу муухай зүйлүүд бас дагаж бууж идэх тийм тохиолдлууд бас байдаг. А яагаад тэр нөгөө бүү буулж явах үед нэлхнойтон хүүхэд байлгахгүй их өндөр настай хүн энэ төр байлгадгүй яагаад бөө хүн тэгж их нөгөө байнгын бөөлдгүй энэ төр нь бас тийм утга учиртай. А ер нь бөө бол нэг баг улирал нийгмиг хоёр морил буудаг шүү дээ. А тэгээ яагаад тэгж байгаа гэхээр нөгөө бөө бөөлхийн тулд нөгөө онгод тэнгэрэ буулгахын тулд өргөө гэрээ дээрээс нь түшээгээ түшээгийнхаа үр хүүхдийг өөрийнхөө үр хүүхдийг хуйгалж бөө болгон бөөлдөг. А тэр нь яагаад гэж байгаа гэхээр онгодыг дагаж тэр бас муу муухай зүйлүүд бас маш их дагаж буух нь ягуртай байдаг. Сүнс гэдэг бол миний бодлоор бол тэнгэрийн ертөнц, завсрын ертөнц, хүний ертөнц гэж ийм гурван зааг байна. Одоо хүмүүс нөгөө ингэж ярьдаг ш нь амиа хорлсон ч гэдэг юм уу нэг цаг зуураар одоо гинтээр өнгөрсөн хүмүүсийн сүнс бол ерөнхийдөө завсрын ертөнц буюу үлдчихэд идэг тохиолдлууд маш их байдаг. Тэдэр нь болохоор нөгөө өөрөө нөгөө сүнс чинь өөрөө нөгөө хүн ер нь яг үхснээ өөртөө мэддэггүй л гэж ярьдаг юм л та. Тэгээд ингээд төөрөөл гэр орноо эргэл байждаг. Хүмүүс болохоор нөгөө сүнс гэд ярихаар нөгөө солонгосын канон дээр гардаг шиг нэг юм сүнс гэж ойлгоод идэв юм шиг. Би бол яг бөө үний хувьд маш олон тийм оо сүнстэй харчиж бас тэр сүнс одоо гүйдэл шингэсэн айлд хүртэл зан зан шүн мөн хийж тэр зүйлийг бас бит митээр харж исэн тохиолдлууд байдаг. Зүр юм мандсан юм нөгөө тамхины утаа шиг юм мандсан л цагаан юм гэж мандтгал юм байл л дээ. Сүнс бол а бичсэн сүнс бол одоо юм хөдөлгөх, унгаах одоо хүн нөгөө сүнсэнд даруулна гэж ярьдаг шүү дээ. Унтжгаад ингээд юмд даруулад өөрөө сэрцэн мөртлөө ингээд босч чадахгүй чэжин дээр нь дараад ингээд нүд нь хөдлөө дийш тийш ингээд байдаг. Энэ минь болохоор ерөнхийдөө бас нэг жоохон бийжээд хүнээр оролдож эхэлж ийн гэсэн үг л дээ. А тэгээд сүнсийг болвол явуулж одоо дээш нь гаргахын тулд нэлээд бас зан үйл хийж гаргадаг. А түүнээс зүгээр одоо нэг жижигхэн зан үйлээр мэдээж завсрын ертөнцид цаг хугацаанд болоогүй байгаа сүнс мэдээж завсрын ертөнцид одоо өгтөнгөрлөө гарах цаг хугацаа болоогүй учраас завсрын ертөнцид үлдчихэд байгаа учраас энэ зүйл маань болохоор өөрө тэгж их удаан оршин тогтоод тэгээд тэр одоо цаг хугацаагаа гүйцээх гээд байгаа юм шиг тийм тохиолдлууд болж хувраад идэг. Тэгээд би бол дээхэн үед яг одоогоос 10 жилийн өмнө 10 жилийн өмнө юм аа би Сэлэнгэд би нэг бөө болоод ерөөс удааг байна. Жохоо хүүхэд би Сэлэнгэд одоо миний нэг таньдаг нэг удган ихч намайг Сэлэнгэд хойлоо явж одоо нэг зан үйл хийчээ дэрийгээд. Тэгээд би юу ч одоо баг ойлгохгүй нөгөө миний дээр босч байсан удган уучраас одоо зөвшөөрөл хамт дагаж явж байсан. Тэгээд яг ингээл замынхаа талд ороод ирэхэд миний бие нэг сонин болоо ол нэг гээд нэг амар яраа хөөрөөтэй ер нь хүнтэй ер нь болж л үл яраал ингээл гой гой зүйл ихэндээ болол нэг би ч өөр айгуу жоо хөвгөлтөө талтай л та. Тэгээд яраа явж байсан жил гинт бие минь зараагаал нэг сонин болоо л яваад. Тэгээд би бүр гайхаад энэ яагаад ингэж байгаа юм бол гэдэг. Тэгээд явсаран байгаад яг зорсон газараа бүр төх тусан улам би зараагаал нэг л сонин байгаац. Тэгэж явсаран байгаал яг гэрийнхэн гадаа очиод буугаал гэсэн чинь хамаг биений шүрмсдэл. Тэр чинь одоо яг харан нэг зун байсан учраас гадаа нартай байсан. Тэгэл хамаг биений шүрмсдэл нэг сонин болоод яваад гсэн. Тэнгүүд нь би одоо тухайн үед нөгөө бөө болооч удаагүй байсан бас юм сайн ойлгохгүй залуухан. Тэгэл хуйгаа ингээд барайл яваал орсон чи юу юм. Яг үүдээр нь алхах гал гэсэн чинь шууд амьсгаа боогдоод ямар ч хөдөлгөөнгүй болоод амьсгалч тахаа хойлол ирсэн. Хажуудаа зогсож байгаа үндэ хуйгаа өгөөл ерөөсө шууд гүйд юм бэл хүн чинь. Тэгэл гүйсэн яг тэнд чинь морины уян дээр очиад зогсоол ингээл зүгээрс тэ пүү гэж шууд амьсгаа аваал. Тэгэл бүр яагаад байгаагаа мэдхөө хойлоод гэсэн хажуудаас нөгөө хамт явжсэн нөгөө удгын ихч маань гүйж ирэнгүүтэй яаж ийн гэдэг ихлээр би зараагаад нөгөө зүрх мөрөгт хэлсэн бүр амар өндөр болоод ирсэн.
Тэгэл ерөөсөө надад нөгөө намайг нөгөө тухайн хүн болохоор ерөөсөө шууд дайруулад байна гэдгийг мэдсэн л дээ. Одоо тийч би дайруулад байна гэдгээ өөрөө ойлгохгүй нөгөө тухайн хүн маань гүйж ирэл миний нөгөө манжиг хуур муур авчирч өгөөл би наан ингээд уян дээр очиод хуураад тал манжигаараа өөрийгөө айруулаад арц гангаар утаал ирсэн бүх бие галууш тал тэгэл яваал орсон. Тэгэл ерөөсөө яг жинхэнэ тэр сүнс гэдэг зүйлийг бол яг өөрийнхөө бит мэдэрч тэгж анхудаа бөөлж бас маш их хэмжээний одоо бөөгийн хүч одоо онго тэнгэрийн хүч гэдгийг тэгж мэдэрч ирсэн тийм тохиолдол бол миний амьдралд бол байсан. Ер нь бол энэ сүнслэг чанар хий дүртэн гэдэг энэ ойлголт бол ер нь агуулгын хувьд бол хүн төрөлхтний хувьд бол өмнө нь бол угаасаа л асуулт болж л яригддаг юм сэдвэ штэ. За сүнс байдаг юм уугүй юм бол байдаг. Одоо гэж би одоо яг бөө хүнийхээ хавас бөө болохынхаа ихэнх үед нь харьцаж бас хамарч исэн ний хувьд бол хэлэх байна. Тэгэхээр нэг талдаа бол одоо юм далдын сүнслэг юм ертөнц одоо байдаг гэж би юу нэ ойлгот. А тэрийг мэдэрдэг ч хүмүүсээ мэдэрдэггүй ч хүмүүс. Би тэгж боддөн штт. Хаач байдаг. Одоо ерөөсө хаас айг байдаг. Тэгэхээр хүний орчлонд бол одоо ингээд чаддуртай ч юм уу эсвэл магадгүй одоо нэг хорлогдсон ч байдаг юм уу хүмүүс нь хардаг ийм л нэг тийм далдын нууцлаг ертөнцлөг. Ерөөсөө хариулт бол би тэгж л хэлсэн. Зөв зөмбөлгийн тулааны тэр чинь ихэнх үеийн одоо даалгавар гэж ирнэ тийм даалгавар байсан гэх юм. Адил биш баха. Би одоо тэгж санаж байна. Адил биш гэдэг удган байсан, удгагч байсан. Яг миний өмнө тэр хүн даалгавраа биелүүлсэн. Тэгээд би даалгавар биелүүлэх гээд очсон. Аа тайлбарласан. Би тэгээд ингээд хэлэх гээд бас мэдээж бөөгийн зан үйлээ хийгээд. Ингээд зан үйлээ хийсэн. Тэгсэн их төгхөөд ирсэн байсан шүү. Их ортсон байсан. Тэр хүүхдийн сүнс. Яг адил биш гэдэг хүнийг би дурдаад байх хэрэг тэр хүн тодорхой хэмжээнд ойртуулж дуудсан юм шиг хэвээр. Би одоо тэгж боддё. За бид оруулах хэвд бол над миний нөгөө саяны төрөвний ярьдаг тал холбоот. Би сүнслэг чанартай хайрцаа сурчсан байсан. Сүнслэг чанар, сүнслэг биетийг бол би бол ер нь ингээд тэр чинь бас нэг чадвар гэж би бодож байгаа. Чадвар. Тэгэхээр тухайн үед хайрцаа сурчсан, миний өмнөх удган ойртуулчихсан учраас би зүгээр л бөөгийн зан үйлийн өөрийнхөө чаддаг чадварыг л гаргасан. Тэрнээс биш одоо юу гэдэг ёо ёо би мундаг харуулна ч юм уу эсвэл олон хүнд одоо танигдан мэдэгдэн юм тийм өгдөл одоо ерөөсө байхгүй. Гэхдээ их хэцүү байсан. Маш хэцүү байсан. Энүүхэнд гэж хэлэхэд бол яг цэвэр чанараар сүнсийг биедээ оруулна гэдэг бол бөөгийн үйлэн дээр бол ер нь насаа хасах хэмжээний тийм том одоо зан үйл байдаг. Зан үйл байдаг. Тэгээд бас нэг даалгавар дээр зүгээр сонирхуулахэд бол тэгээ би болчихсон юм зүгээр. Даш болбургаан зураг байсан. Одоо би бол одоо баяр хэлчихэж байгаа болчихсон гэдэг нь нөгөө би бол энэ хүний сүнсийг бол би одоо ингэ оруулж чадна гэж хэлэх гэж байгаа. Тэг болцсон. Ер нь бол зүгээр тэр дараагийнх нь биш эхнийх нь үеих байсан баг. Их үе. Тэгэхээр тодорхой хэмжээний сүнслэг чанарын тэр нөх харилцаагаа би жоохон хаяг байсантай л холбоотой. Тэр яг сүнс гэдэг энэ юу юм гэхээр би бол зүгээр өгөгдлөөсөө хамаарад тодорхой одоо юу гэдгийг өгөгдлийн тэр нэг чадварч одоо орон зай байдаг тийм ертөнцийн гэдгээр л би ойлгодог. За сүнс хий үзэгдэл энэ тухай ойлголт бол бүх шашинд байдаг. Энэгээр шашин маань бас шинжил ухаанаарч ялгардагч гэж одоо хэлж болно л та. Өөрөөр шашин шинжил ухаан хоёр юун дээр зөрдгөө гэхэлэр сүнс байдаг байдгүй гэдэг төрөл зөрдөг гэж хэлж болно. За шинжил ухаан бол яг сүнс байдаггүй гэж хэлдэггүй боловч байдаг гэдэг нь батлагддаггүй. Өөрөөр шинжил ухааны өөрийнх нь одоо ямарваа юмыг бодиттой үнэхээр юм байна гэж хэлэх хүртэл туршилт одоо зайшгүй одоо дуран авиач байдг юм уу ямар харагдах гих мэтлэн олон шалгуурыг
өөрөлдөл шинжлэх ухаан бол тэрийг байдаг гэдгийг батлах маш олон одоо шалгуур байдаг шинжлэх ухаан. Тэгэхээр шинжлэх ухааны ямар ч шалгуураар сүнс бол байдаг гэдэг нь батлагддаггүй байх. А гэвч бүх шинжлэх бүх шашин бол энэ сүнс гэдэг ойлголтын дээр бол өөр номлол нь бол төвлөрч байдаг. А энэ дээр жишээлбэл бурхны шашинд бол энэ сүнс гэдэг ойлголт маань илүү сэтгэл гэдэг ойлголтоор яригдчих явдаг. Хүн нас барахад бие нь одоо үгүй болдог ч гэлээ гэсэн сэтгэл гэдэг юм нь яадаг юм бэ? Үлддэг юм уу байдг юм уу гэж. Тэгэхээр сэтгэл гэдгийг жишээлбэл буддийн одоо гүн ухаанд би ягаад буддийн гүн ухааныг яриад байна вэ гэхээр зэрэг эртний монголчуудын тэр уламжлалт нүүдлийн соёл хэрэгжлээс гарч ирсэн тэр уламжлалт үзэл ойлголт ялангуяа одоо бөө мөргөлийн үзэл ойлголт байна тийм үү. Тэр ойлголт олон үзлийг бол буддийн гүн ухаанд онлын төвшөнд тайлбарсан байдаг учраас монголчууд буддийн гүн ухааныг онлын төвшөнд хүлээж авсан байдаг. Тэгэхээр энд юу гэж яригдв хэлэхээр сэтгэл бие гэдэг хоёр ойлголтын тухай яригдаад байна л да. Сэтгэл гэхээсээ илүү түрүүчийн таны асуусан үүлийн үрийн тухай үүл бол үлднэ гэсэн энэ ойлголт байна. Гэтэл өөр нэг зүйл бол буддийн гүн ухаанд маш олон төрлөختнгүүд энэ орчлонд 8 төм 4000 төрлөختн зөвхөн одоо хүн адгуусаас гадна тийм үү. Тэгэхээр хүн адгууснаас гадна хүн бидний мэдхгүй маш олон төрлөختнүүд тэр дотор тэнгэр төрлөختний тухай хүртэл ярьдаг. Тэр тэнгэр төрлөختнүүдийн тухай ярихдаа тэр бол одоо бийгүү. Одоо сүнслэг гэж хэлж болно тийм үү? Энэ ойлголт бас байна. Тэгэхээр ер нь бүх шашинд бол тийм сүнслэг гэх юм уу бийгүү сэтгэлийг байдаг гэж үздэг. Энэ үзэл бол байгаад ах юм л та. Тэр сэтгэл буюу сүнс бид нарт харагдахгүй байгаа ямар ч шинжлэх ухааны дуран авианд үзэгдэхгүй үзэгддэггүйгээрээ тэр бол материаллык зүйлээс ялгаатай. Жишээлбэл зургийг авцсан гэж ярьдаг шүү дээ тийм үү. Тэгэхээр тэр бол ямар ч одоо дуран авианд юунд ч орж ирэхгүй гэдгээрээ ялгаатай. Хи бийт гэж одоо бөө мөргөлд ярьдаг шүү дээ. Тэгэхээр бөө мөргөлийн нэг онцлог нь бол тэр хи бийтүүдийг хүнтэй холбож өгдөг. Тэр бас нэг төрлөخت орчлон дээр байдаг нэг төрлөختэн байна тийм үү. Хүн гэж нэг төрлөختэн байна. Тэр хоёрын хооронд харилцаа байхгүй. Яаж харилцаа мэддэггүй. Тэр чинь ам хүү одоо биегүй учраас хүнд ярьж чадахгүй. Хүн одоо тэр сүнсийг сонсож чадахгүй. Тэгэхээр улаач буюу одоо тэр холбогчийн одоо бас нэг үүргэн тэр хибитийг буюу сүнсийг хүнтэй холбож өгдөг. Тэр хоёрын хооронд хоёр адилхан одоо энэ төрлөخت хорвоо дээр байгаа хоёр адилхан төрлөختн хоорондоо бас ярмаар байна тийм үү. Тэгэхээр тэр одоо уулзалтыг зохион байгуулдаг гэж хэлж болно. Ийм одоо үүрэгтэй. Тэгэхээр сүнс гэдэг маань одоо бөө мөргөлд ярддаг хибит үзэгдэхгүй харагдахгүй ямар ч шинжлэх ухааны одоо дуран авианд орж ирэхгүй. Гэхдээ энийг байна гэж олон шашин үздгээрээ шинжлэх ухаанаас ядгардаг. Сүнс байдаг шүү дээ. Ер нь сүнсгүй юм байвал хүн амьд байхгүй. Хорхооч бай, ан амтнч бай, малч бай. Энд чи сүнс гэдэг чинь ерөөсөө л хүн тэр амтд ингээд хөдлөөд яваад байгаа энэ үйлдэлийг л сүнс гэдэг байхгүй. Хэрвээ сүнс байхгүй болчвол тэр амтн чи хүүрл болно шүү дээ. Тийм учраас ерөөсөө энэ сүнс гэдэг чинь ерөөсөө амттай амьсгалж байгаа хүн л байдаг гэдгийг сүнс гэж ярьдаг. За тэгээ сүнс ингээд ярахаар сүүлийн үед сүнс энэ гэрлэн бүрхүүл аавра гэл ингээл яриад байж штэ амтаа болгоно л ярьж эн чин байхгүй эн чин цоорчхороо энэ ажил үүсч бүтгэе байж хараа хүнийг сүнсгүй болцсон байна ажил үүс нь бүтгэе байцсан байна ер нь амьдрахад хэцүү болцсон байна гэд ингээ яриад байдаг байхгүй юу тэгээ энэ одоо сүнс гэдэг чи агуу тийм хүнийг хөдөлгөөд байгаа энэ хүчийг л сүнс гэж ярина хэрвээ сүнс байхгүй зүрх зогсож сүнс байхгүй бол тэр адгуус амьтан амьдрахгүй хоол олж идэж чадахгүй. Хорхоо шавьж хүлээ сүнс байхгүй бол зүгээр л хөөдгөн. Тийм учраас энэ сүнс чинь асар том тийм бодгол байхгүй юу. Хүн ингээд одоо нэг төрлөө эргээд төрдөг гэж манай бурхны шашинд ярьдаг. Энэ чинь байдаг асуудал.
ямар төрөлд очих уу? Бас л эн чинь ингээд эргээд яваад явж явж нөгөө л үүлий үрч. Эн чинь нөгөө л хараалж чадах. Эн чинь л одоо хүний сүнс. Ийм яма хийж чадахгүй учраас л одоо тэр сүнс чинь байхгүй болчлаа гэсэн үг. Тийм учраас сүнс бол одоо их том асуудал та энийг эрдэмтэд бай. Бүх удган одоо энэ гэгээрсэн усууд их л ярддаг л зан үйлийн асуудал байх л та. Сүнс гэдэг бол хүнд байдаг. За ер нь бурханы шишинд бол яг энэ сүнс бол мөнх юм а гэдгийг баталсан байдаг. Ягаад гэвэл бурханы шишин шинжлэх ухааны үндэслэлтэй шашин учраас би энэнд бол итгэдэг буддийн шүний хувьд. За ер нь бүх удган ч бай бүх улсуудын сүнстэй л холбоотой. А хараал гэдэг бол маш олон талын олон талаас үүсэлтэй байдаг зүйл. За лусын хараал, одоо удам дамжсан хараал, хүн зориудаар хийсэн хараал, а магадгүй одоо хүнд нөгөө зориудаар хийсэн гэдэг маань болохоор нөгөө хүнд оч зорж очоод хүнээр одоо бусдыг хараалах зан үйл хийлгэсэн гэж бодож болно. А тэгээд энэ яадын гэхээр ер нь бол дээр үед бол бөөгийн ёсонд хүн хэрвээ харааж одоо тухайн хэмжээгээр тэр удам ухсааг сүрүүлэх тодорхой хэмжээгээр хүний амийг авахын тулд даа ялангуяа тийм одоо харийн одоо зүйл хийж байгаа хүмүүс ямарваа нэгэн байдлаар үүлийг одоо дэнчинд гаргаж дээр үед бол хараал хийдэг байсан. А хараалыг бол хариулна гэж бол байдгүй. Хараалыг бол ханзлал гэж байгаа. А хэрвээ хараал хариулах зан үйл бол хийж болдог. Гэхдээ энэ зүйлийг хийх юм бол тэр зүйл маань өөрөө буруутна. Мэдээж хэрэг хүн хараал хийдсэн байхад нөөдөөс нь хариулангууд нөгөөх нь эсрэг цохилт болоод эргээд ингээд хоорондоо алцаад байх тохиолдол байдаг учраас хараалыг хариулна гэж бол байхгүй, ханзлал гэж байдаг. А тэгээд тухайн одоо жишээлбэл одоо нэг хүн хараал хийлгэсэн байлаа гэж үзэхэд тухайн одоо хийж байгаа ламч гэдэг юм уу бөөч гэдэг юм уу тэрийг хараалыг хэрвээ одоо хариулах зан үйл одоо хийлээ гэж бодоход тэр зүйл маань өөрөө буруутаж байгаа гэсэн. Хараалыг ханзлахгүйгээр тэгэх юм бол хоорондоо ингээд нөгөө зүйлүүд нь алцаад ирэхин дунд нь нөгөө тухайн хүн нь өөрөө өргөдөх тийм магадлал маш өндөр байдаг учраас тэрийг бол тэгж хийж болдоггүй. А тэгээ би болохоор одоо бас тодорхой хэмжээнд хүн үзэж хараа тодорхой хэмжээнд цаг хугацаатай одоо ингэж хүн үзснийх бас яг одоо яг хараалтай гэдэг би бол нэг гурванхан л яг жинхэнэ энэ бол яалчгүй хараал юм байна гэж үзэжсэн тохиолдол бол миний хараал гурванхан тохиолдол байд. Хараал бол ерөөсөө ирчүүдийн ерөөсөө бүгдийн түн. Жил дарааллаа л түн. Ерөөсөө байхгүй болох. А тэгээ ирчүүд нь дууссных нь ар дээр нь хүүхдүүд рүү нөрдөг. Бүр нэлхнайтай хүүхдүүд рүү нөрөөд тэгээд нөгөө хүүхдүүд нь одоо өвчтөө зовлонтой төрдөг. Нэг бол байжгаад өнгөрчдөг. Тэгээ эмэгтэйчүүд нь дандаа бэлвсэн хоцроод идэг. Тим талууд амар харуулж байсан. Би бол нэг 2-3хан л удаа үзсэн. Яг жил дарааллаа л түүдэг. Ерөөсө гинтер нэг бол амиа хорлцдог, нэг бол ос лаварт орчдог, нэг бол ер нь амиа хорлох ос лаварт орох хэдэр нь бол айгүй өндөр харуулдаг юм байл. 3 удаа үзэж байхад бол яг л тийм байсан. А тэгээд энэ хараалыг болохоор ер нь тухайн одоо хийж байгаа хүнд бол маш одоо тэр уг удамдаа бол маш том гай барцад одоо муу муха зүйл үлдээж байгаа учраас ихэнх хэрн чадалтай бөөл амнар бол би бол миний хараа бол хараал бол хийдгүү гэж ойлгодог. Яагаад гэх юм бол тэр хүмүүс маань одоо хүний сайн сайхны төлөө гэж зан үйл хийж байгаа учраас хараал гэдэг юмнаас бол зайд байдаг хүмүүс гэж би бол хувьдаа ойлгож байна. Ойлгодог. Буруу хазгаа явбал бутын чулуу дэрлэн хараал чатах хэвэл хат чулуу дэрлэнэ гэдэг тийм тангарах тавиулж бид нэг бөө болгож ирсэн тэр үед. А тэгээ яг зарим нэгэн бас тохиолдлуудаас ингээ хараадахд нөгөө бөө хүмүүс нөгөө ам хилэндээ тарантай одоо хилсэн нь биелж зарим нэг зүйлсүүд нь өөртөө ам орж идэг учраас нөгөө бөө өөрөө одоо хүн амьтныг мэдээж бид нар тангарахтаа усо тийм хийхгүй байсан ч гэсэн тухайн улаагчийн талаар хүмүүс нөгөө буруу ойлголтоос болж тэр хоёрын хооронд зөрчилтөө үүсэх тохиолдолд бол яг онгодууд бас жоон шоглочих тал бас гараад идэг юм шиг надад санагдчихсэн. Тэгээд яг ерөнхийдөө
болохоор нөгөө онгод болохоор нөгөө улагчаа өөрөө хар нэлхээс нь тамглаад нүдний цэцгэн шиг тайрлж байгаа учраас тодорхой хэмжээнд мэдээж хүнийг одоо муу зүйл бий болохыг мэдээж хүсэхгүй л баг. Тэгэхээр бас би бас нэг юм урайлахад нөгөө одоо юм улагч тэнгэрийн тамгатай бөөлдөг усуд хүнд ерөнхийдөө муу санах гэдэг зүйлийг тэр юунаас нь бас жоохон тэгж аваа хайчуулах тархинаас аваа хайчуулах зүгээр юм шиг над санагддаг. За хараал чатга гэдэгдэг ер нь бол одоо тийж ярьдэг шулам гээл одоо Оросын зүүн бэлгийн тулаан наарч явж байгаа юм. Хараал гэдэг ойлголт бол ер нь тэгэл хизээнийл яригддаг байдаг байсан те түүхэрч тэр одоо болсон үйл явдлын тэр одоо дурсамж яриа гарч тэр байдаг юм уу ер нь би бол хараалждаг гэдэг юм бол байдаг л гэж үздэг. Тэг яг хөө зөв би бөө өгөгдлөөс ингэ үздэгэр хамгийн одоо миний харж исэн жоохон мэдэрж исэн одоо би ч бас их олон хүн үз яг олон ч явахтаа өөр хэмжээндээ хүн үзээд ингэ явахад янз бүрийн хүмүүс ирж байна. Тэгэхэд бол ингэ хараал гуулсан хүнийг яг ийм юм ороод ингээд таныг хараацсан байна гэд хэлэхээр цаг хугацаанд болоогүй үед би хэлчих юм бол тэр хараалын чадал нь хоёр дахь нэмэгчтэй юм шиг. Хараал бол миний хувьд бол хараал гэдэг нь бол тэрийг одоо чадамж бүхий хүний хийх зан үйлэл гэдгээр хэлнэ. Чадамж бүхий хүн гэдэг нь төрөлхийн харийн эрдэмийг эзэмшсэн одоо төлөгч одоо бөөч хамаар төлөгч одоо зан үйлч одоо юу гэдэг юм таринч. За тэгээд ингээд ирээд ингээ хоёр хүн үзүүлэхэд бол хамгийн миний мэдэрсэн хамгийн мундаг хараад мундагч байх те үйлийн талаас нь хэлэхээр бол ингээд 15-ны сар тусч ах үеэр гиз үхсээ задгалж хагаад одоо босхны шороогоо ингээ ухаж хагаад тэгээд шороо авч ангуудаа нас орсон тийм тодорхой онд нас орсон тийм хүний шороотой альж байгаа нөхсөр цацж исэн мэл одоо тэр хүнийхээ өсрө шившлиг уншиж байгаа. Тэр хүнийг гэхдээ би аргалсан л да. Ер нь бол зөвхөн нэг өгүүлбэрээр хэлэхэд бол тэр хараал хийх чадамжийг агуулсан харийн талын хүчийг шидийг өөртөө одоо эзэмшсэн юм уу? Тийм байдлаар төрсэн хүний одоо зан үйлийн байдлаар юм уу? Шившлигийн байдлаар хийдэг одоо тийм үйлийг хэлж байгаа. Аа тэгээд ийм юм ер нь одоо байх ёстой юу? Зөв үү? Гэдэг юм байж бол. Ер нь бол зарчмын дагуу хэлэхэд бол ер нь буруу юм байна. А гимгүү хүнд ч юм уу хараал хийгээд хийлээ гэвэл хийсэн хүн нь хийлгсэн хүн нь үрдэг. Гимгүү хүнд. За гимтэй хүнд одоо хараал хийнэ гэх юм бол хараалч гэж ойлгох юм уу? Ерөнхийдөө бол гимтэй хүнд бол тэр гимийнх нь хэмжээнд л харсан юм өгөх ёстой юм шиг байна. Би тэгж ойлгох. Над дээр нэг түүх байдгийн Германд нас орсон эмэгтэй тэр эмэгтэй зүү бусаар ингээд торлоод герман хүн тэгээ Монголын одоо гэр бүлийнх нь шүгтэлцээд Германы талаас энэ Монголын гэр бүл бол ингээд сэтгцэн өөрчлөлттэй хүмүүс юм байна. Яг хэрэгсэхгүй болгоно. Тэгээ онгодоос яг би ч одоо харийн цагааны онгод гэхдээ цагаан талдаа суйртай их баг юм. Онгодын талаас лавлахад болгүй. Юу бодит байдал нь бол өөр юм аа. Тэр хүн үүрэх ёстой юм аа, үүрэх ёстой гэдэг. Тэр хүн юм аа л үүрэх ёстой. Одоо жишээ Монгол зөндөл яригч шүү дээ. Тэ нэг баг насны хүүхд ингээл хүчэр хийсэн ч байдаг юм. Тэгчээд ингээд зүгээр явж идэх ч байдаг юм. Тэр хүн юм аа үүрэх ёстой. Тэгтээ хорвогийн нэг үнэн гэдэг юм уу, үүлийн үрээ ёстой жинхэнэ үүрнэ гэдэг шиг яг уу шүүн. Гилээ гихтээ өмнө хүний нөлөмсийг бол бас нөлөмсаар ч юм уу тэгж тоолж болохгүй. Тэр үднээсээ бол зөв үнний талд бол өөрт нь тохирсон үйл байх хэрэгтэй гэж боддгийг. Ер нь бол. Тийм ч учраас
тэдийгээс эдийн хүртэл өнөө нэр олон зуун жил одоо дэлхийн дахинд одоо энэ чатаг хараалын зүйл одоо байдаг баг гэж би юу ойлгодгийг шүү. Ойлгодог. Би бол ийм л ойлголттой явдгийн ер нь. Нэг ихтэй юм зөвдгөөд байгаа юм бол байхгүй л дээ. Ер нь зарчмын тал дээр бол жоохон таар үзэл. Гэхдээ хүн амьдрал дээр хүн ёс бус хүн ёсноос гажууд амьдраад хүнд ч юм уу одоо юу гэдгийг ан амьтд ч юм уу одоо ийм маш зэрлэгээр хандчаад сайхан сайн сайхан явж байгаа бол тэрийг шийтгэх ёстой шийтгэлийнх нь чаддаг одоо тэр өгөгдөл ч юм уу одоо чадвар бүхий тэр чанарыг агуулсан хүмүүс бол хийдэг юм аав яг хийснийх нь хэмжээнд нь тохирох хэмжээнд ч өгөгдлийг нөх ёстой л гэж боддог. Тэгтээ бол хэрвээ цаатлын хүн гимгүү бол хийсэн болон хийлгсэн нь өөртөө тэр юм аа үрдэг. Тэр одоо сайн дурандаа юм хийдэг хүмүүс байхгүй л хүдээ. Жатг гэж одоо та асуулаа. Ер нь бол хараал хийдэг тэнгэр гэж бол байхгүй гэж би бол ойлгосон. Өөрөлдөл хүнд муу юм хийдэг тэнгэр гэж байхгүй. Хэрвээ хүнд хор хийхийг оролдож байгаа бол хэрвээ бусад хүмүүсийг хорлохыг одоо зөвлөж байгаа бол хэрвээ бусад хүмүүст хор хүргэх тийм зан үйл хийж байгаа бол тэр жинхэнэ одоо тэнгэр сахиус шүтэн биш байж магадгүй гэсэн л тийм л одоо зүйлийг би хэлмээр байна. За хараал гэхээр их л том сэт болчиход байдаг юм да. Ер нь энэ сүүлийн үед бол одоо хараал хийдэг хүн хараал хийлэгцэн гэдэг ингээл яриад байгаа байхгүй юу? Ер нь эхний удаадаа ингээд хараал гэдэг юу байдаг юм бэ гэвэл ер нь хүний өөрийнх нь бодол тэр нь бийж хараал болдог. За тэгээ энэ хараалыг яаж бий болгодог юм бэ гэвэл хүн өөрөө муу санаатай хүн өөрөө тэр хараалыг бий болгодог. Жишээлбэл одоо ажил мөтгөө байчих юм уу? Одоо янз бүрийн лус савдагтаа орооцолцоод үхээртээ орооцолцоод тэгээ тэр өөрийнхөө хийсэн тэр үүлийг хараал гэж бодоод байдаг байхгүй. За тэгээ ингээ хараалыг бол одоо хийдэг хүн бол одоо ер нь одоо энэ байдаг гэж би боддог. Хараал бол байдаг. Ягаад гэвэл хараал гэдэг чинь ер нь эцээ эцэст явж явж үүлийг үр юм аа. За энэ хараал нь дотроо болохоор өөрөө хийцэн одоо тийм үйлдэл муу үйлдлийн үр дагаврыг хараал гэж өөрөө ойлгоод бодоод сэтгээд байдаг. Тийм учраас энэ хараал дээр бол одоо би яриад байвал одоо их л том сэтгэл дээ. За тэгээ энэ хараал нь одоо амьтай аймгуу за тэгээд одоо лус савдгийн за тэгээ одоо хүн гомдоосон хомдол сэтгэлийн за тэгээд одоо янз бүрийн тийм зан үүлийн одоо хариу үйлдэл. За жишээлбэл одоо энэ коронавирус гэж ингээл яриад байна тийм ээ. Энэ чинь одоо эцсийн эцэст энэ байгаль дэлхий ан амтэн энэ улсуудга харьцсны хатуу харгас харьцсны үр дагавар нь энэ хараал. Хараал гэдэг бол ерөөсөө яг ингээл дэлгэрүүлээ хэлвэл энэ коронавирус шиг ийм том агуус хэд байхгүй юу? Хараал чинь одоо ингээ халдаад за тэгээ муу юм хийгээл байвал тэр чинь явсаар гал үр дүнд нь нөлөөлөл хитэн үйд нь нөлөөлөл ингээл яваад байдаг ийм том сэдв шүү дээ. Тэгэл энэ одоо энэ байгаль дэлхийтэйгээ сайхан харьцчаа гэл энэ дээр өвд дээдсээс ингээд яриад ирдэг. Энэ чинь лус илгэн гэдэг чинь энэ чинь хараал. Лусын хорлол лусын хараал гэл ингээ яриад байдаг шүү дээ. Тийм учраас энэ чинь их том сэдв л дээ. Тийм учраас энэ хараалын талаар ингээ ярахаар хараалыг бол одоо хийдэг тийм хүн ганц нэг мэрсэр байдгийл юм шиг байна дээ. Тэгээ энийг хийсэн хүн бол хідэн үеэрээ өөрөө эргээд нөгөө үр дагавар нь өөртөө бий болдог учраас хараалыг бол одоо битгий хийгээсээ манай Монголын ард түмэн бол дээр үеэсээ энэ хараал гэдэг ямыг бол хизээч биеиндээ хийж явж үзээгүй юм аа. Бөөч бай удганч бай, ламч бай, ер нь ямар шашин бай, явж явж нэгэн сайн сайхны төлөө нэгэн цэгт очдөг учраас
энэ усууд чинь тийм хараал хийдэг вэ? Цаанаасаа тийм өгөгдөлтэй усууд биш. Хүний сайн сайхны төлөө бүгд явдаг усууд учраас хараал гэдэг бол ер нь хүн өөрөө өөрөө хийж байгаа үүлийнхээ үрийг эдэлж байгаа учраас л хараал гэж. Энийг л би хэлнэ. Тийм учраас та нар ямар үйл хийв, тэр үйлэл эдлэн, тэр хараалал эдлэн, ямар сайн үйл хийв, тэр буйнаа яаж эдэлж сайн сайхан амьдрна. Би энийг л хэлж байна. За тэгээд үүлийн үр гэдэг бол бас маш олон талаас нь бас авч үздэг. Хүн нөгөө уг удмаас үлдсэн үүлийн үр гэж бас байдаг. Дээрээс нь хүн өөрөө үүлийн үрийг бас бий болгодог. Дээрээс нь тодорхой хэмжээгээр нөгөө үүлийн үр гэдгийг бол хүмүүс одоо өөрсдөө бас мэдхгүйгээр тийм үүлийн үр гэдэг зүйлсүүдийг өөрөө өөртөө бий болгож уг удамдаа бас бий болгож яах гэж бодож байна. Тэгээд энэ юунаас ингэвэл яг ерөнхийдөө ингээл маш олон талаас нь авч үзэж болно л доо. Нэг айлт одоо ингээд нэг хөрх юм нэг харь хугаал гэдэг хүн байдаг шүү. Нэг олон хүүхэдтэй айлт ингээд үзэхэд 10 хүүхэдтэйгээ бодлоо. Тэгэхэд 9 нь өстой маш мундаг амьдарч байдаг. Нэг нь болохоор өстой нэг яйдаа энэ нэг амтник гэсэн нэг тим амтан байдаг. Тэр улсууд болохоор бас нэг жоохон тэр тухайн одоо хүм маань хөрх юм бас тэр нэг тэр уг удмын одоо бас нэг жоохон тим гай барцд үүлийн үрийг бас үүрх гэдэг тал байдаг. Одоо энэ энийг яагаад ярьж байгаа гэхээр монголчууд нөгөө амар их тохиолддог зүйл учраас ярьж байгаа. Тэгэд энийг одоо цогсоож болохгүй гэдэг хүмүүс суудаг байхгүй. Энийг бол харин зан үүлээр нь хийж энэ хүний яг энэ хүнд зориулсан зан үүлийг нь хийж энэ зүйлийг бол цогсоож бол болдог. Тэгэд нөгөө хүмүүс нэгдэж одоо ах ихчлэр нь айгүй сайн байгаад байна. Энэ нэг амтан яайдаа гэдэг ингэдэг. Хөөхөд тедрэг гэхдээ яг тийм усуудыг хөөхөн сайхан дэмжиэд яг үнэхээр тэр одоо нэг тийм арга засал зам мөрийг одоо зааж өгч тэр хүнд нь одоо юм зориулсан зан үүлийг хийгээд өгвөл энэ зүйл маань бас зогсдог тийм тал бол байдаг. Бас үүлийн үргээ ярахад хүмүүс нөгөө одоо намайг баг бахт ингээл нэг лаа зүүрэл явж идэх хүн одоо хүртэл явж лээд байхгүй. Би бас энийг бас үүлийн үрийн болоо гэж боддог. Тэгээ яг бол би бол энэ жоохон нөгөө эцэг ихийн хийсэн буруу үүлийн үрийг үрэл насаараа өөрхий тэгэл лаа зүүрэл хүний адаг болоод амьдраад байгаа юм шиг байгаа боловч яг хэсэмдэр идэрт бас тийм буруу гэдэг зүйл байх. Хүн юу тарин тэр нэгэ хурааж авна гэдэгтэй адилхан хүн ер нь яаж амьдарч яаж амьсгалж яаж одоо энэ хүнтэй зөв харьцаж зөв боловсон хүнд гай барцдгүй ингэж явж чадах юм бол эргээд ядаж уг удам үр хүүхэдт нь үүлийн үр гэдэг зүйл үлдэхгүй гэдэг талаас нь бас сайн бодож үзэх ёстой юм шиг надад санагдсан. Үүлийн үр гэдэг бол сайн үүлийн үр одоо сайн за муу үүлийн үр одоо муу гэж угаасаа ойлгомжтой. Үр гэдэг чинь өөрөө нэг үндэс гэдэг шиг одоо цааш үргэлжлэхийн нэр бах үеийн үр гэж. Тэр үр яад. Үр бол одоо дээшээ ямар нэгэн байдлаар урган шүү дээ, тийм ээ. Сайн үр бол одоо сайн урган, муу бол муу гэж. Хожуу цагийн одоогийн энэ насандаа жоохон эрт үедэр таруу гэдэг нь бол одоо муу амьдрсан ч гэдэг юм уу? Төмөнд их зовлонтой, төмөнд их гай удаж исэн хүн бол нэг бол өөр дээр ямар нэгэн байдлаар насны хааны зовох ч юм уу. Эсвэл одоо үр удам нь ямар нэгэн байдлаар хагас явах нөхцөл бүрддэг гэж би боддог. Тэр нь бол ямар нэгэн байдлаар илэрдэг гэж би санддаг. Нэг үг нэг үйлдэлээ зөв хянаад ч юм уу гэд төмөнд хоргүй их зөв ябвал насны хаан дээр болон үр удам нь сайн явах ийм үуд нээлтнэ гэж би хардаг. Тэгэхээр муу зүйл гэдгийг бол тодорхойлоод хэлвэл муу зүйл гэдэг чинь өөрөө тодорхойлтох олон л юм бий. Сайн юм ч бий. Тэгэхээр уй удмаараа тааруу явсан улсууд энэ цагийн үедээр
их сайн амьдрдаг тохиолдол байгаад үе удмаараа их сайн сайхан явсан улсууд өнөө цаг үе дээр жоохон таарахын ч явдаг юм уу ийм тал. Тэгэхээр тэр үеийн үр гэдэг бол зөвхөн үйлдэл ч бас биш юм шиг байна. Миний бодлоор бас бодолч бас хамаарах юм шиг байна. Сайн санаа, сайхан бодол, буян сансан үйлдэл юм уу саар бодол тэр бодлын бас үр үеийн үр үйлдэлийн үр ч гэдэг юм уу ингээд тэр хүний ерөн зүгээр тодорхойлоод хэлэхэд бол ирээдүйнхаа шийдэх алхам яг л одоо үйл үрлэх хичээл байна. За үеийн үр гэдэг ойлголт бол энэ дээр бас нэг тодруулга хэлмээр байна. Монголын одоо бөө мөргөл шүтдэг сүсэгтнүүдийн нилээд хувь нь бурхан шашин давхар шүтж байдаг. А мөн бурхан шашин шүтдэг сүсэгтнүүдийн нилээд хувь нь бөө мөргөлийг давхар шүтж байдаг. Тэгэхээр энэ бол социологийн судалгаагаар бас тийм бидний судалгаагаар гарсан байгаа юм л да. Өөрөөр хэлбэл монголчуудын одоо уламжлалт шашин гэж хэлэх одоо хамгийн урт хугацаагаар монголчуудын дунд байсан хоёр шашин бол бөө мөргөл, бурханы шашин хоёр байна. Тэгэхээр зэрэг энэ хоёр шашныг монголчууд бол аль алинь одоо шүтэж дээдлж ирсэн ийм ард түмэн байгаа юм л да. А бөө мөргөл шүтлэх нь илүү юутай холбоотой байдг вэхээр нүүдлийн соёл иргэншилтэй холбоотой байдаг. Өөрөлдвөл нүүдлийн соёл иргэншлийн тэр бүх зан заншил, тэр бүх ах уу ёсыг авч үлдсэн нь бол бөө мөргөл байгаа. А бөө мөргөлд яригдчих байгаа олон асуудал бурхны шашинд онлын хувьд бас адилхан одоо тайлбарлагддаг. Тийм ч учраас монголчууд бурхны шашныг бөө мөргөлтэйгээ зэрэгцүүлж онлын төвшөнд бол бурхны шашныг зан үйлийн төвшөнд бол бөө мөргөлөө дагаж ирсэн ийм байдал бол харагддаг л та. Тэгэхээр аль алинд нь үйлийн үр гэж юу хэлээд байна вэ гэхээр хүний энэ насандаа хийсэн бүх үйл нь тэр хүнтэйгээ хамт алга болдог биш. Тэр нь одоо үлддэг. Тэр үеийн үр дагавар нь үлддэг. Өөрийнх нь удамд байдаг юм уу, нийгэмд байдаг юм уу, үлддэг. Тэгэхээр зэрэг тэрийг одоо хүн болгон өмнөх одоо үеийнхний гэх юм уу, өмнөх төрлийнхний үеийг тээж тэрийг одоо тэр үеийнхаа үрийг үүрх ийм тавилантаа одоо төрдөг гэж. Тэгэхээр зэрэг тэр үеийн өөрөлдвөл хүний амьдрал гэдэг бол зөвхөн энэ насны амьдралаар дуусчихдаг зүйл биш. Хүний хийсэн бүх үйлдэлүүд, хэлээр хийсэн, сэтгэлээр хийсэн, биеэрээ хийсэн бүх үйлүүд бол үлддэг гэсэн л ийм л одоо цаана онол байж байгаа. Тэгэхээр үйлийн үр гэдэг бол хүмүүсийн хийсэн үйлийнх нь сайн үйл бол сайн үр дагавар үлдэнэ, муу үйл бол муу үр дагавар үлдэнэ л гэсэн ийм үзэл байна. За үүлийн үр гэвэл хүн анх төрөөл ер нь төрсөн цаг минутаасаа эхлээл үүлийн үр эхэлдэг. Тэр хүний энийх нь хүртэл үүлийн үр, ойлх нь хүртэл үүлийн үр, хийх үйлдэл нь хүртэл үүлийн үр, бодож байгаа сэтгэл нь хүртэл үүлийн үр юм аа. Тийм учраас үүлийн үр чи одоо урд насанд төрөүний хэлсэн ямар үйл хийн үү, ямар үүлийн хариу ирнэ үү энэ үүлийн үр. Тийм учраас одоо тэр үгдээсээс ч ба одоо бүх ярьж байгаа энэ багш нараас гэгэрсэн улсуудаас ярьж байгаа энэ үйлдэлүүд дан үүлийн үрийн тухай байдаг. За тэгээд одоо ямар замаар ямар зан үйл хийв энэ үүлийн үр. Сайн үйл хийгээл байвал сайн үйлээ л эдлэн, муу үйл хийгээд байвал муу үйлийнхээ үрийг хар дан тийм хар. Тийм үйл үр би болоод идэг. За жишээлбэл би одоо ярил дэ. Одоо над дээр бол энэ Монголын 18 аймгаас олон ч улсууд ирдэг, дан ажил үйлсэнд бүтгэв байцсан. Одоо нэг бол эрүүл мэндийн асуудалтай болцсон. Нэг бол гэр бүлийн талаар ямар ч одоо гэр бүл байхгүй. Ийм улсууд ирдэг. Тийм учраас одоо энэ хүн төрсэн цагаас хийж байгаа үйлдэл, хэлж байгаа үг хүн сэтгэлийн амьтаа учраас одоо энэ
ямар зан үйл хийв, ямар үйлдэл хийв, энэний хариул гэж би хэлэхэд байна л да. За тэгээ одоо энэ хорвоо дэлхий ямар даахгүй шттэ. Нэг чүлээ хүнд нэг чүлээ үгээр дутж байгаа хүнд нэг чүлээ сайхан үгэлээд заавал тэр хүний муу мухаг үзэх гэж байгаа биш. Ер нь бол одоо сайн сайхан бүтэх талын номоо уншаад, майнаа уншаад заслаа хийгээд ингээ явж ивэл энэ одоо надад маш их сайхан үүлий үүр гэж би боддгоо л та. Тэр учраас энэ үүлий үрийн талаар одоо эрдэмтэд лам нар, бөө, удган ийм улсууд бол одоо хувь тавилантай энэ чацуу ийм асуудал ярдгаа л та. За, үрийн заяа гэдэг асуулт бас орж ирж байна. Яг гоо би бас нилээн одоо энэ үр хүүхдийн асуудалтай маш олон хүн үзэж байсан л та. Тэгээд тэр тохиолдлуудаас ингээд олж харахад хүн одоо бөө бидний хувьд бол үр хүүхэд гэдгийг бол яг бурхнаас одоо бурхнаас өгсөн зүйл гэж бол бид нар боддог. Тэ? Тэр зүйлийг болохоор хүмүүс зүгээр одоо үр хүүхдийг зүгээр бие болонгууд нь нөгөө залуу одоо охтууд, эмэгтэйчүүд төр зүгээр бие болонгууд нь шууд ингээд ахуулчих тохиолдлууд амар их байдаг. Тэгээд нэг хань ижилтэй болоод яг нэг амьдралаа зэгцлэхэд унгууд нь үр хүүхэд төрдөггүй гэдээ явж идэг тохиолдлууд маш их байдаг. А тэгээд энэ юунаас юм болж байгаа юм гэхээр үрийн заяа гэдэг юм бол ихтэй ирэх гэж ирж байгаа үрийг ахуулчаар тэр зүйл манд гомдж гин гэсэн өөрөөр хэл. Тэнгүүд эргээд нөгөө үр хүүхэдтэй болдгоо болсон ч одоо нөгөө болохгүй одоо савны гадуур энэ төр жирэмслэх болоод байдаг. Нэг бол үр хүүхэд төрөөд тахир дутуу байгаад байдаг. Ямар нэгэн өвчтөө зовлонтой бас төрчихсөн тохиолдлууд маш их үзчихсэн учраас тийм талаар ярьж байгаа. Тэг хүмүүс бол ерөнхийдөө үрийг бол ерөөсөө ахуулж гомдохоос л амар цэрэглэх хэвээр юм шиг надад санагддаг. За тэгээд ер нь бол яг сүүлийн үед ингээд бас нөө мэдээж маш олон хүнтэй харьцаж маш олон үзэж байгаа учраас энэ үрийн заяа гэдэг зүйлүүдийг бид нар тодорхой хэмжээгээр одоо бүх ёсонд бол үрийн заяа дуудна гэж цан үйл бол хийдэг байгаа. А тэгээд тэр зүйл маань болохоор одоо тэр заслын үртэл амар утга учиртай 9 хоног одоо зан 9 хоногийн одоо хийх ёстой зан үйл байдаг. А дээрэс нь ядарсан айлын одоо үр хүүхдийг маш их баярлуулж явах ёстой юм шиг байна. Тийм үрийн гомдолтой хүмүүс ядуу айлын хүүхдэд өлгий дав авч өгч баярлуулна гэдэг бол хамгийн одоо тэр ихүр хоёр баярлуулна гэдэг бол тэр үрийн гомдол одоо багч болтоо тайлагдах хамгийн том одоо шалтгаан болж хувирдаг. Би бас энийг бас одоо залуучуудтай бас урайлмаар санагддгийг надад ингээд хараад хад ерөөсө хүмүүс нэгийгээ ерөөсө баг ингээд зүр уулзаад нэг гисэг гоё байж байгаа л тэгэл үр хөвгтэй болдог. А тэгэл үр хөвгтэй болонгуудаа нөгөө үр хөвгтэй нэг бол ахуулчдаг. Тэгэл нөгөөх нь үрийн гомдол. А нэг бол төрсөн ч гэсэн тэгээд нэг утга учир нь ингээд мэдгэдэггүй. Яагаад гэх юм бол энэ усууд чинь нэг ерөөсө танихгүй. Уулзаж гисэг байж байгаа л хөвгтэй болоод тэр үедээ ингээд бужигнаж байгаа. Гинт нөгөө амьдрал дээр гараад ирэнгүүд нэгийгээ ингээд ойлгохгүй нэгнийг сайн мэдхгүйгээс болоод хүмүүс ахаал нэг гэр бүл салах ахаал нэг өр хүүхэд нь өнчирж үлдэх энэ чинь бас л нэг үрийн гомдол мэдээж ирэх өр хүүхдээ хань ижлээ хай явчихсан хүн бол ямар л өлегтэй юм гэж тийм ээ. Тэгэхээр энэ болгоныг бас сайн мэдж сайн ойлгож ухаарж ич хүмүүс одоо бас гэр бүл цохоогоосоо гэж миний хувьд бол боддөг шүү. Ягаад энийг хэлж байгаа энэ болохоор би болохоор маш олон хүнтэй харьцдаг учраас ингээл хараадахт ер нь л дандаа л нэгнийгээ танихгүйгээс болж дандаа алддаг. Тийм тохиолдлууд маш их байдаг шүү. Одоо нөгөө тэгдэг штэ. Хичнээн хөрөнгө мөнгөтэй аятай сайн байлаа гэхэд ингээд үр хүүхдгүү ч юм уу байдаг тал би нийт талаас. За үр хөрөнгө мөнгөгүй ч гэсэндээ ерөнхийдөө үр хүүхдгүү ер нь нийтээр нь хэлэхээр ер нь үр хүүхдгүү байдаг юм заяа гэж ярихад байдаг юм хүмүүс бол би л. Тэгтээ бас дан эмэгтэй хүүхдүүдтэй нийтээрээ шахав одоо удам нь дандаа юм эмэгтэй хүнд төрдөг. Дандаа эрэгтэй төрдөг ч байдгийг. Ийм ч удам би. Энэ ч бас одоо үрийн заяа л бах. Одоо дан эмэгтэй төрөөд эрэгтэй хүүхдгүй айл өрх удам бас бий л бах байдаг. Ер нь байдаг. Тэгэхээр энэний цаад өгөгдөл бол их олон янз. Би олон янз гэж хардаг.
За хувь хүнээ шалтгааллах буюу тэр үрийн заяагаа гомдоосон. Одоо өр хүүхдээ ахуулсан, ургаа ахуулсан. Ийм бүсгүй. Хүний бол одоо бас үрийн тэнгэр бол их гомддог, гомддог. За Угума гэхээр дараагийн хүүхдээр нь бол ингээд жаахан эрүүл мэндийн асуудалтай ч байдаг юм уу? Ийм өөрсдийг нь одоо зовоох хэмжээний гэх юм уу да? Өөрийгөө зовоох хэмжээний ч юм уу? Тийм өвчтөе зовлонтой хүүхд төрдөг ч юм уу? Ийм ч бас үрийн заяа. Тэгэхээр энэ ахуулах үр хүүхэд ахуулах гэдэг ийм үзэгдэл бол ер нь баймаргүй юм шиг байгаа юм. А гэхдээ орчин цагийн энэ эмнэлгийн шинжилгээ ухаанаар бол ахвас өөр аргагүй ч юм уу. Тийм талууд байна л та бас. Буруу гажигтай ажид юм юу гэдгийг. Одоо тийм заалтаараа гэж ярьдаг. Дөрөв удаагийн хийсвэр ороод 3 удаагийн чөлөө одоо хийсвэр ингээд ойрхон ойрхон орох юм бол бас татгалздаг ч юм уу. Тэгэхээр би уллаач нарыг ямарыг би сайн мэдэхгүй тэгтэй байдаг байх гэж би боддог. А зүгээр миний хувьд бол зайлшгүй шалтгаанаар яг ийм мессежлбар гэж ярина да. Эмнэлгийн талаас юм ахуулсан тал дээр бол аргадаж гойдаг ийм заслуул байдаг шүү. Байдаг. Тийм. А нөгөө төрөүний л миний хилдэг үйлийн үр тий үйлийн үр гэдэг чинь хэвийн төрүүлж болох үе нөхцөл байдал бүрэлдсэн цагийн үе дээр ингээ ахуулж яана гэдэг чинь өөрөө бол ингээд үрийн заяагаа бол гундааж байгаа нь хэлбэр юм байна. За үрийн заяа ер нь заяа гэдэг ойлголт энэ тухай судлаач тайлбарласан байдаг. Ялангуяа Монголын бөөмөргөл судлал дээр нэгэн одоо сонголох судалгаа гэж тооцогддог судалгаа бол Бурятын одоо Дурж Бансаровын судалгаа байдаг тийм үү? Дурж Бансаровын судалгаа бол дэлхийд ч алдартай. Монголын бөөмөргөлийг судалж байгаа хүн болгон Дурж Бансаровын судалгааг дээр одоо үзсэн, харсан тэрэн дээр өөрийнхөө одоо үнэл дүгнэлтийг өгсөн байдаг. За өөр Монгол судлаачд байна. Бас одоо бөөмөргөл судалдаг. За гэхдээ бөөмөргөлийг ихэвчлэн өөр Монголын одоо эрдэмтэд бол эртний монголчуудын ертөнцийг үзэх үзэлтэй холбож судалдаг. Гүн ухаантай нь холбож нууц товчооны үзэлч гэдэг юм. Энэ дээр мөнх гэж одоо өөр Монголын алдартай судлаач байгаа. Мөнхгүй бол тэр заяа гэдэг ойлголт бол монголчуудын дунд маш олон одоо цагийн заяа. Өөрөлдөө цагийн заяа гэж ярих юм бол тэр цаг үед тухайн үйл явдал болох урдчилсан одоо нөхцөл нь бүр одоо эртнээс тавигдсан. Тэгээд тэр цаг бол гинт ирж байгаа цаг биш. Одоо нөхцөл шалтгаан бүрлдээд бий болж байгаа юм болгоно. Тэгэхээр үрийн заяа гэдэг дээр бол эцэг их нь тэ заяаж ирдэг гэж хүүхэд нь одоо заяаж ирнэ гэж хэлдэг шүү дээ, тийм үү? Эцэг ихийн одоо тэр хүүхэдтэй хайрлж байгаа хайр, эцэг ихийн хүүхэдтэй үлдээж байгаа бүх одоо хүсэл, сэтгэл, бүх юм нь бол үр хүүхэд өөрийнхөө одоо хүүхдийнхээ амьдралын зам мөрийг бас тодорхойлж байдаг. Хэрвээ одоо хүүхдээ хайрлахгүй ч гэдэг юм уу, догшин ширүүн харьцах юм бол тэр хүүхдийн заяа бас хазаах боломжтой. Хүүхдээ зөв хүмүүжүүлээд, хүүхдээтэйгээ зөв харилцаад, хүүхдээ одоо үнэн сэтгэлээсээ эцэг их нь хайрлаж чадах юм бол тэр бас хүүхдийнхээ заяаг засч байдаг. Энүүнтэй улбаалаад ер нь бол Монголын бөөмөргөлд удам ийг одоо дээдлэх. Ер нь монголчууд бол удам угсаа гэж дээдлж ирсэн байгаа юм л да. А тэр нь юутай холбоотой вэ гэхээр зэрэг бас нөгөө сүнс сахиус гэдэг ойлголттой холбоотой. Их хүн өөд болсон ч гэлээ гэсэн сэтгэл нь сэтгэлээр одоо сүнсээрээ ч гэх юм уу
үр хүүхдээ харсаар байдаг. Энэ нь одоо олон үедээ монголчууд 9 үе хэлж. 9 үедээ үеийнхаа үр хүүхдийг их нь эцэг нь харж байдаг гэж. Тийм учраас 9 үе дотроо тэр өөд болсон өвөг дээдсээ дээдлж тэднийгээ хүндэлж ингэж байх хэрэгтэй гэж. За Монголын одоо юунд хурмын ёс гэр бүл болох ёслолт бол их хадгалагддаг л да. Хүүхэд бол эцгийнхаа гал одоо шинээр гэр бүл болж байгаа хүүхдүүд нь эцгийнхаа галаас цочил авдаг. Энэ нь бас юутай холбоотой гэхээр зэрэг ер нь бол сүнсэн дээр одоо утаагаар хоолддог гэдэг ийм ойлголт бол олон шашинд байдаг л да. Сүнс бол утаагаар хоолддог. Тэгэхээр зэрэг утааны үнрээр тэр одоо 9 үе дотор хүүхдээ юугаар таньдаг вэ гэхээр өөрийнхөө асаасан утаа галын утааны үнрээр таньдаг гэж. Тийм учраас 9 үеийн дээдх өвөг эцгийнхаа юм уу эмэгийнхээ асаасан тэр галын утааг тэр удмын 9 үе дотроо бүгдээрээ одоо залгаж тэр сучлаар нь одоо утааг нь авч явах юм бол өвөг дээдсийнхаа одоо танигдна. Утааныхаа үнрээр танигдаад тэр одоо хайр халамжинд нь байсаар байна гэсэн ийм ойлголт бол бас байдаг байна. Үрийн заяа гэдэг ингээд хэлэхээр одоо бирийн зурхаа орчдөг. За бирийн зурхаа гэхэр чинь одоо тэр чи агу юм байхгүй юу? Жишээлбэл одоо ямар жилтэй хүн ивэл байдгүй жил байж байдаг энэ хоёр дугаарт минк гэж байж байдаг. Минк тараагүй миний амар гэж дуу хүртэл байж байдаг. Аа гурав дугаарт тэр махбат гэд. Жишээлбэл гал ус хоёр ингээл таарчлаа. Гал ус хоёр бол нэг бол унтраагаад байдаг, нэг бол хөгжөөгөөд байдаг. За тэгээд минк тараагүй махбат тараагүй жил тараагүй усуд хоол байвч ойр юм шиг ойр байвч хоол юм шиг, ид хөрөнгө байвч байхгүй юм шиг, үр хүүхэд байвч байхгүй юм шиг. Нэг бол үр хүүхэд хизээч олддггүй. За эн чи одоо үрийн заяа гэхэр чи одоо бас л төрөүний хэлдгээр нөгөө үүлийн үртэй холбоотой. Урд насанд ямар үйл төрөв тэрийгэ л тарина. А тэрийгэ тарихаар одоо социализмын үед бол надаа бирийн зурхаа одоо энэ янз бүрийн юм чи ерөөсө байхгүй болгоцсон байгаа байхгүй юу? Аа энэ сүүлийн үед одоо энэ бурхны шашин энэ буудган гэл ингээл энэ гэгэрц усууд гарч ирээд энэ үрийн заяа гэдэг чинь маш их ярддаг болсон. Сайхан одоо хоёр минг махбат бүх юм таарцсан ийм усууд үргүү яваад байдаг. Аа үргүү бол энэ хүнд хичнээн хаус, хичнээн их мөнгө, хичнээн их одоо машин тэрэг идэл байна. Энэ чи уламжлах аваад үлдчих хөнгөө бол энэ чи хоосон юм шүү дээ. За энэ үр хүүхдээ энэ талаар ингээд нэмээд ярахад над дээр бол одоо янз бүрийн асуудал ирдэг л дээ. Тэгэл ингээд ирэхээр нялхас гэдэг бол одоо тийм агуу том нялхсын гим гэдэг ингээд бурхны шашинд байдаг юм л та. Хаалгаар орж ирэхтэл тэр хүний хөлд нь хүү эрэгтэй юм уу эмэгтэй хүүхдийн ингээ орооцолтцсон хөлд нь орооцолтцсон орж ирдэг. Тэгээ би хэлдэг. За чи хүүхэд ахуулсан юм уу гэхэд тийм ээ би аборт хийлгэсэн юм аа. За яага аборт хийлгэх болов? Амьдрал юм хэцүү байсан учраас аборт хийлгэсэн гэдэг. А ингээ тэр нялхас гэдэг чинь ерөөсө хүний биенээ салдгүй. Тийм учраас одоо тэр аборт хийлгэхээр тэр хүний ажил үс давхар хэдэн жилээр бүтэх байждаг. Эний чи бас одоо аборт хийлгэлээ гэвэл би хэлдэг. Аборт хийлгэ чи үгүүдээ нэг ганц зул өргөснө үү? Ганц майн уншсан уу гэхэд үгүй ээ. За тэгвэл зулаа өрг, майн унш. За тэгээд тэр тодорхой хэмжээний тэр бизнесээ тэр нялхсынхаа ямыг гаргаа. А ингэжээж эргэж үр хөвгтө болдог. Бүх хүн бол ерөнхийдөө бол яс суртахуунтай хамгийн дээдийн яс суртахуунтай хамгийн дээдийн одоо оюуны бяттай бас хамгийн дээдд ингэж ухаантай хүнийг би бол бөө байдаг гэж хувьдаа боддөг. А тэгээ бөө мэдээж нөгөө айлын хүүхдийг аймагаар нь ах дүүсийг нь бүгдийг нь ээжийн хүүхдийг илгээр нь эгч дүүсээ бүгдийг нь дааж явъя гэдээ бөө болж байгаа учраас тийм их одоо өөрөөр хэлбэл
өөрийнхөө нуруунд дээр маш их хэмжээний ачаа үржин гэсэн үг л дээ. Тийм учраас тухайн хүмүүс маань болохоор ер нь уужуу тийм тайван сэтгэлтэй байх ёстой. Дээрээс нь хөх манхан тэнгэрээс онгод улаагч хамгаалж бууж байгаа учраас мэдээж онгод нь тэр зүйлүүдийн улаагчтай бий болгож өгдөг байх гэж би бол боддог. А ер нь бол бөөгийн одоо яг хийх ёстой зан үйл мэдээж номер 1 бол уул усаа харгадаж эцэг өвгдөө одоо хүндлэн дээдлж шүтэж энэ уул устайгаа зөв харьцаж энэ уул усны одоо эзэн савдагтай хөөрөлдөж энэ уул усны ган ачгийг зөв тайлж явж явах хэрэгтэй юм шиг надад санагддаг. А тэгээ бүхэн бол одоо тодорхой хэмжээгээр уул усандаагаар зан үйл хийж байна. А хүнд мэдээж хүний зан үйл бол тодорхой хэмжээгээр хийж ин л да. Тэгээд энэ ирсэн одоо хүмүүсээ нэг ганзаг хоосон буцаах шиг муухай юм байдгүй. Тэгэхээр болж л өгвөл ер нь ирсэн хүн болгонтойгоо болж л өгвөл нэг зөв сайхан харьцаа үүсгэж, зөв сайхан зүйлүүдийн таниулаад явахын цагт тэр хүмүүсийн одоо өөрийнх нь тэр хүнийг зорж ирсэн тэр сайн сайхан зүйл нь дэлгэрч эргээд тэр бүх үндэ тэр хүмүүсийн одоо ардын буян хишиг зүйл гэдэг юм өөрт нь ирж одоо наалдаж уг удам сайн сайхан явдаг учраас бүх хүн болохоор маш их яс суртахуунтай хүнийг ойлгодог, хүнийг хүндэлдэг, өөрөөсөө илүү хүндэлжээж өнөөдөр бүгийн жинхэнэ яс суртахуун зан үйл гэдэг юм бол гарч ирдэг л багч би болох хөвдөг юм аа. За бүх хүн бол би тэгээ хэлсэн байд. Бөө гэдэг бол байгалийн нэг хэсэг гэж. Тэгэхээр Дээд Тэнгэрийн хүчийг агуулсан тамхтай тэр ураг удмынхаа язгуурыг тээж төрсөн онцгой үр удмыг бөөхөн гин чадвартай Дээд Тэнгэрийн ураг удмынхаа өвгдээцэг өөртөө залж чадах үйц тэр чанарыг агуулсан. Өөрийн гэсэн одоо төрмөл өгөгдөлтэй гэж хэлэх юм да. Одоо бөө хүний мөн чанар, бөө хүн ер нь ямар байх ёстой, яах хэрэгтэй гэхэд бол ер нь хоёр үрэгтэй л гэж би сандаг. Зан үйлэрээ байгаль дэлхийгээ аргадах, ан амьтдын одоо өсгөх үржүүлэх талаас ч гэдэг юм уу. За урсдгүй гол усыг арван урсгах, ургадгүй модыг бол сайхан одоо моддыг бол сайхан ургуулах ч юм уу. Ер нь хангаа дэлхийг ганц удгүй байгалийн гамшиггүй байхыг тэнгэрийн одоо тэр өгөгдлөөрөө онгод тэнгэрээрээ даатгах тэр гарвал одоо бөө чанараараа одоо юу гэдгийг чадвараараа онгод тэнгэр дээдсээр хий чадах тэр үйлийг хэлж байгаа. За хоёрдугаарт бол хүмүүсийн зам мөрийг тэгшлэх зөв зам руу нөрүүлэх. За зөв чиглүүлэх тольдох харах одоо энэ үүргийг хүлээсэн одоо амьд одоо тэнгэрийн өгөгдлөөр одоо ирсэн ийм л одоо хүмүүс л юм да. Ерөнхийдөө амьд байгаль юм да л гэж би хэлдэг шүү дээ. Ер нь бол мундаг зайран би мундаг удган ч гэдэг юм уу. Миний онгод тэнгэр том, чинийх жижиг гэж байдаг юм. Би хэдэн жил үлсэн ч гэдэг юм уу. Үгүй юм шүү. Ер нь бол зүгээр сэтгэл энэ тэнгэрийн өгөгдлөө хүндэлж явж чадчихагаа тэр одоо илрэл өгөгдөл бол өөрөө бөө хүний мөн чанар байна. Бөө хүний үүрэг нь бол ерөөсөө л тэр хангаа дэлхий, байгаль дэлхий, газар ус шороогоо ингэж сайхан болгох. За хүмүүсийн одоо зам мөрийг сайхан тэгшлэх юм л одоо чигт хамаарх зүйл ахта. Би бол тэгж л ойлгодог. За шашин судлаач хүний зорилго юу вэ гэсэн асуулт байна. Чухал асуулт байна. А ер нь альч нийгэмд, альч ард түмний дотор шашин шүтлэг бол байдаг. А гагцгүй одоо тэр шашин шүтлэх нь юуг одоо хадгалж ард түмний дотор
уламжилсаар ирдгийм бэ гэхлээр зэрэг тэр шашин шүтлэг бол тэр ард түмний дотоод одоо сэтгэл санааны нэгдмэл байдал, оюун санааны одоо дархлаа, энэ бүхнийг бас хадгалах үүрэгтэй байдаг. Тэгэхээр тодорхой хэмжээгээр бол ард түмний одоо оюун санааны дархлааг хамгаалахад тэр ард түмний дотор шашны тухай зөв ойлголт байх ёстой. Тэр зөв ойлголтыг зүгээр одоо сэтгэл хөдлөлөөр биш, харин шинжлэх ухааны үүднээс тайлбарлах. Шинжлэх ухааны үүднээс зөвхөн одоо Монголын уламжлалт шашин биш, ер нь бүх шашныг шинжлэх ухааны үүднээс үүх түүхийг нь тайлбарлана гэдэг маань ямар шашныг ямар ард түмэн ямар учиршилтханаар шүтэж ирсэн бэ? Манай ард түмэн ямар учиршилтханаар одоо ийм шашныг шүтэж ирсэн бэ? Өнөөдөр ямар учиршилтханаар ийм одоо шинэ янз бүрийн шашны хэлбэрүүд монголчуудын дунд орж ирээд байна вэ гэдэг энэ бүх учиршилтханыг тайлбарлаж энэ учиршилтхан дундаас хүн өөрийнхөө хамгийн зөв гэсэн өөрлөл тэр эцэг өвгдөөс одоо уламжилж ирсэн тэр шашин шүтлэгээ яаж шүтэх үү? Тэр одоо шашин шүтлэгтээ яаж харьцах уу, мөн бусад шашин шүтж байгаа хүмүүстэй яаж харьцах уу гэдэг тэр зөв харилцаа, нийгмийн зөв харилцаа, зөв одоо шашинд хандах зөв хандлагыг тогтооход шашныг шинжлэх ухааны үүднээс судлах ийм зайлшгүй шаардлага байдаг. Тэгээд энийг бол судлах үүрэгтэй хүмүүсийг л одоо шашин судлаач гэж хэлж байна. За лам хүн гэхээр чи одоо асар их хувь зээн төрцөн. Одоо лам хүн муу яваа, лам хүн гудамжинд арх ууцсан, лам хүн лам дээлээ өмсцэн хүн алаал хүүхэ эргүүлээл янз бүр худлаа үний яриал ингээл явуул лам хүн биш шүү дээ. Лам хүн гэдэг бол одоо оюуны маш их дээд төвшөнд хүрцэн. Аа тэгээ одоо намайг одоо ингээд лам гээл ингээд харахад яг уу одоо би сургууль сурж байхдаа тэр үед социализм үеэс юм чинь тэр үед лам гэж байхгүй бид нар ч одоо адилхан л одоо хүүхдүүд ямар юм хийв залуу байхдаа ямар дан үйл хийв эн чинь ингээд адилхан би явж байгаа учраас би өөрийгөө бол тийм асар ихтэй юм гэрэл төрцөн тийм том лам гэж бол би хэлэхгүй л дээ. А тэгтээ өөрийнхөө хэмжээнд бол лам хүн гэж ямар хүн байх вэ гэдгийг бол лам хүн гэж бол одоо хүнд ажил үйлсийг бүтэхгүй байхад ажил үйлсийг бүтээчдэг одоо тэр хашилтах янз бүрийн шалтгаан байдаг бол тэр хашилтах шалтгааны нарилгачдаг. За тэгээд тэр лус савдга харагдчихдаг. За тэгээд одоо янз бүрийн одоо хүнд тус бол тус болоод за ямар газар дэлхий даахгүй гэх биш тээ нэг чөлөө хүндлээ бэ одоо тэр үний болохгүй өтөхгүй яваа тэр зан үйлийг энэ одоо арилгаад сайн сайхан амьдруулах ийм юм хийчихдг үнийг л лам гэж хэлэх лүү гэж би боддог юм л та. Лам хүн гэдгийг бол одоо буу утгантай холбоод хэлвэл та тийм одоо дээрээсээ өвгөлттэй тийм хүн бол одоо байх нь ховор байдаг. Аа тийм усуд нь хутгад товлгаад гэж явчихдаг. За тэгэл одоо лам хүний наад захын хийх одоо зан үйл ажил нь гэвэл өглөөдөө ямар ч хэсэн босохдоо сайн үйл бодоод өгүүдээ одоо итгэлээ уншаад уншдаг тарин нэгтэн ану майны уншаад ингээд одоо их усан зугаан зүйл хамгийн амтны тусын тулд мэддэг чаддаг нэг чөлөө майны үйл тэрийгэ хэлээд байж байгаа хүнийг л би лам хүн гэж хэлэх лүү гэж боддог юм да. Гэхдээ лам хүн гэдэг бол одоо тийм бусдаас өөр төрцөн тийм хүн байдгүй бол одоо адилхан л мах цусан төрцөн адилхан л одоо баярлал баярлдаг үйл бол үйлдэг миний үлийн нэчдэг ийм л үнийг л лам гэдэг л үл гэж боддог шүү.